Аригат боомын амнаас хоор, хашхын хөтөлөөс өмөөр, хар бүр пайзын хираас уруу, хавцлын шунгарцгаас өөд, хадаан усны заагаас, хар булангийн үзүүр хүртэл, хар ус нуурын өмнө хөвөөнөөс, хархираан хойд жинс хүртэл манай нутгаа. Бүүрлэлтэн хөхийгөөр хүрээлүүлсэн, бургастай ховдоор эмжүүлсэн, жимгийн ангаагаар гарсан, жилийн орой хүрсэн нутаг манай нутгаа. Ама ангалаг, араг ацаам бэл, ардын хоо аржуухай, адгийн хулаг ангис, баг шар бүрд балчирган, бор хэрсэн бодиода, боомын ам борхог, боваан шар цэхээ, бөөрөг цам чөлөөн, бөхтрэг харгайт манай нутаг. Бумбатын овоо бууралан бэл, бүргүүлийн ам бургастайн гол, бурхамтын хөндий, бураатын эхэн, бүүчийн шовгор, ялалцахын хяр, бичир улаан шанага, бээрд сангийн шовгор, ганц модны аршаан, эмгэлжит, гурвалжин, тавалжин, гуулзаан хавчиг гучаа, гэр харган гэдгэрийн булаг манай нутгаа. Замилдаг бүдэн, цустын тохоо зээгтийн бэл, зурайн их тэвх, дамжиг толгой дайв, давхар сэрвэн довтын хөндий, дуганы хөтөл дуут манхан, дундын даваа бидийн мэс, дүүрэнгийн их дэнгийн хаварзан, ёлын шил ирвэний бандгар, жовол зуур качин зах манай нутаг. Мондогийн хөтөл мойногийн их, модтын өвдөг морьтын улаан, мөнжөв мухар хамар маалай майлт, намир насан булаг нэмтгэр, ногооны аршаан нүцгэн, ордонд омбо онцын улаан, орлогын гол Оросын тохой, оройн өтөг онгорхой ам, охтор гашруутай омруун манай нутаг. Цагаан зайвар цадуу, цахир хоол цагдуулт, цоргот цүнхэг цэгэн нуур, цэрэнцэг цэхээ, тавт талхит ташгаа, таван хүнтийн хөндий, тосон худаг толь, төгрөг хоол торвоог, түүмэртийн тохоо тэргэт манай нутаг. Шүлэг болсон энэ сайхан нутагт дүү шиг амьдарсан элхэн нутгийн түмэн минь, уулсан ивэн тасах, өрийн сэвшэн нэлбэн нухтах, ухаан далаа буурлуудын түүхэн жим, удам залгасан үрсэн орших нутаг, Өмнөговь сумынхаа түүхэд 100 жилийн ойм баяр их цэнгэл наадмын халуун мэндийг өргөн дэвшүүлье. Эрхэм сайхан наадамчид минь, өнөр болоолаа Өмнө Говийнхоо дэнж дээр сайхан наадаарай.